Одоо гишүүд дэмжиэд хилцгэр болвол нэлээд сайн ярих хэрэгтэй болвол. За би бол доторх зарим нэг агуулгыг нь бол дэмжих юмнууд байна. Дэмжихгүй юмд бол байна. 2019 онд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулад бид хууль санаачлагч субъектууд их хурлын гишүүд ерөнхийлөгчийн хууль санаачлах хүрээ хязгаарыг хуулиар тогтооно гэдэг үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт орсон. Тэрний дагуу бас энэ хуулинд өөрчлөлт орох ёстой гэдгийг бол би бол дэмжиж байна. Гэхдээ Монгол улс чинь парламентын засагчтай улс орон. Бид одоо юм л бол засгийн газраа дэмжинэ гэдэг парламентын засаглалтай орон мөртлөө парламентийнхаа эрхийг маш их л одоо бас алдаж байна л да. Засаг руугаа шилжүүлж байна. Энэ нь бол сайн тал байгаа ч бах муу тал ч байгаа л бах. Энэ парламентаас засаг шилжүүлж байгаа энергийг засгийн газар хэрхэн одоо хэрэгжүүлж байгаа юм бэ гэдгийг бас ярих бас асуудал байна. Бид одоо ерөнхийдөө сайд нарыг их хурл хүний бүрээр нь томилдог байсныг ерөнхий сайд олгосон. Төсвийн тухай засгийн газрын өргөн байсан хуулийг зарлаг нэмэгдүүлэх чиглэлээр парламент өөрчлөлт оруулахгүй байх гэд ингээд төсөв батлах онцгой эрхээсээ тодорхой хэсгийг нь засгийн газар шилжүүлсэн. Эднийг эдгэрийг одоо засгийн газар маань хэрэг одоо хэрэгжүүлж байгаа юм бэ? Хэр үр дүнтэй болгож байгаа юм бэ гэдэг асуудал бас бодох юм байна. Ялангуяа энэ засгийн газар ерөнхий сайдрыг одоо томлох эрх авснаас хойш энэ засгийн газар ч мэржийн болж чадчих байгаа юм уу? Төрийн ажлын дадлага туршлахтай нийгэмд хөлөөмшөөрөгдсөн, салбартаа хөлөөмшөөрөгдсөн хүмүүс нь сайдараар ажиллаж чадчих яаг уу? Засгийн газар нэр хүнд сайн болсон уу гэдгийг яривал бас асуудлууд байна. Бид одоо энэ хууль тогтоох эрхэм бас их хурлын гишүүдийг хязгаарлах юм байна л да. Манай Монгол улс чинь парламентын засагчтай орон. Тэгээ одоо ер нь цаашдаа энэ их хурлд чинь үлдэж байгаа эрх одоо байгаа юм уу юм Батар гишүүнэ. Тодорхой хэмжээгээр одоо тэр нийгмийн суур харилцааг одоо зохицуулж байгаа асуудлууд газартай холбоотой ч юм уу татвартай холбоотой асуудлууд яг бол засгийн газар санаачилж байж болно. Яхаараа одоо нийгмийн салбарын харилцааг зохицуулж байгаа боловсролын тухай асуудал, нийгмийн даатгалын тухай асуудал, нийгмийн халамжийн тухай асуудлуудын харилцааг зохицуулж байгаа хууль тогтоомжуудыг зөвхөн засгийн газар боловсруулах их хурд санаачлах эрхгүй болгож байгаа юм. Энэ их хурлын гишүүд чинь сонгогчдын төлөөл иргэдийн хөвөнд тулгамдж байгаа асуудлыг иргэдийнхээ оролцоотойгоор тодорхойлоод түүнийг нь хууль санаачлах эрхийн дагуу төрийн бодлого тусгах ийм л одоо үүрэгтэй болсон шүү дээ. Энэ одоо онцгой бүрийн эрхтэнд нь одоо бас хит одоо бас ингэж халдаж боломгүй байна. Засгийн газар бид эрхтэнд маш их өгсөн. Гэтэл одоо засгийн газар байгуулагдсан 3 жил боллоо. Гэтэл нийгмийн халамж даатгалын чиглэлээр, соёлын чиглэлээр, эрүүл мэндийн чиглэлээр, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр туссан зорилтуудыг хэрэгжүүлэх чиглэлээр нэг ч одоо хууль тогтоомж энэ улсын хурлын бүрэн эрхийн хугацаанд өнөөдөр хүртэл орж ирээгүй байгаа шүү. Тэгээ бүх хэрэгийг засгийн газар аваад ирдэг. Тэгээ юмаа хэрэгжүүлдэггүй, эрх хурд оруулж ирдэггүй. Халамж даатгал, соёл, эрүүл мэндийн чиглэлээр ганц чухал одоо энэ 3 жилийн хугацаанд их хурд орж ирэв шүү дээ. Тэгээ цаашдаа энэ онцгой их хурлын онцгой эрхийг нь авчихад засгийн газар ийм одоо байдлаар ажиллах юм бол тэгээд юм сайжрах байх гэж би бол бодохгүй байна. Засгийн газараас орж ирж байгаа хуулийн чинь шаардлага хангахгүй шүү дээ. Орж ирж байгаа Өвчгөөгийн Нямбатар сайд тарилга. Өвчгөөгийн Нямбатар сайд. За би сая Шинзүрэг гишүүний хэлсэн дайсан үгийг Монгол улсын ерөнхий сайдад уламжлаа. Эрүүл мэнд, боловсрол, соёлын чиглэлээр танай засгийн газар их хурлд одоо дорвитой тийм одоо реформын шинжтэй хууль тогтоом шийдвэрийн төсөл оруулж ирсэнгүй гэдэг. Би энэ үгийг яг энэ чигээр нь уламжил тий. За халамж даатгал гэж та ярьж болохгүй хаа. Нийгмийн даатгалын багц зүйлийг улсын хурл дээр оруулж ирсэн бүлэгдэр хамгийн их эсэргүүцэж унгаасан үнэн та өөрөө. Өөрөөр хэлбэл энийг хөрөнгөжүүлж мөнгөжүүлэх ямарч боломжгүй гэдэг энэ бүлгийн 2 удаагийн хурл дамнан эрүүл болж иж унгаасан. Тэгэхээр ингээд бодиттой юм ярих хэрэгтэй. Та бидний хамтдаа баталсан 2020 оны 11 сарын 6-ны өдөр баталсан улсын хурлын тухай хуульд төсвийн хүрээний мэдэгдэл, улсын төсөв
түүний гүйцэтгэл, хөгжлийн бодлогын болон төлөвлөлтийн баримт бичиг, түүнчлэн өмч, татвар, эрүү иргэн, захиргааны, ерөнхий болон зөрчлийн тухай хууль, шинэчлэн найруулга, анхдагч хуулийн төслүүд зэргийг Монгол улсын засгийн газар санаачлагаар хуульчилсан байгаа. Тэгэхээр бид нар энэ их хурлын тухай хууль дээр байгаа энэ зохицуултыг одоо нөгөө хим хэмжээний актыг нэгтгэх консолидацийн аргаар энэ хууль тогтоомжийн тухай хуульд оруулж ирчих. Тэгээ өчигдөрхөн одоо хэдүүлээ ярьсан шүү дээ, нийгмийн даатгал энэ төр хөгжлийн урт хугацааныхаа бодлоготой уялдуулж явъя. Инхийн тулд одоо нэгтэлтэй гарья л гэдэг ийм зүйл ярьсан. Хоёр хууль чин зөрг гүшүүн зүгээр би хэлэхэд та хууль тогтоох эрх мэдэл, хууль санаачлах эрхийн хүрээ хязгаар гэж хоёр хоорондоо асар том ялгаатай зүйлийг та хольж яриад байна. Улсын хурлын хууль тогтоох эрх мэдлийг Монгол улсын үндсэн хуулиар хязгаарласан хуваасан зүйл ерөөсөө энэ 32 жилийн хугацаанд нэгч байхгүй. Хууль тогтоох эрх мэдэл гэдэг нь зөвхөн улсын хурлд хадгалагдж байгаа эрх. А хууль тогтоомжийн төсөлд боловсруулах энэ хүрээ хязгаарыг манайх шиг ийм өргөн хүрээ хязгаартай улс дэлхийд байхгүй. Зарим улс орнд ерөнхийлөгч хууль санаачлах эрхгүй байдаг. Зарим улс орнуудад парламентын гишүүний эрхийн хүрээ хязгаарыг бараг манайхаас илүү хувигдмал байдаг. Бид энээс бусад гэдэг маань нийгмийн эдийн засгийн бүхий л асуудлаар одоо дээр дурдсанаас бусад бүхий л асуудлаар улсын хурлын шийдвэрийн төсөл, хууль тогтоомжийн төсөл боловсруулах санаачлах эрх нь улсын хурлд хэвээр хадгалагдж байгаа. Гол нь энэ тооцоололттой хөгжлийн бодлогын урт болон дунд хугацааныхаа одоо бодлогын баримтчтай уялдаж явдаг эдгээр нийгмийн эдийн засгийн ийм нөлөөлөл эффект үзүүлдэг асуудлууд дээр гишүүд янз бүрийн байдлаар энэ бодлогыг алдагдуулах үс ийм хуулийн төсөл одоо өргөн барьж тийм улс төрийн хямралт байдал руу орох уу гэдэг л ийм агуулгаа сэргийлж засгийн газруудад энэ эрхийг нь өмнө нь 20 онд баталгаажуулсан энийг одоо бас давхар консолидац хийж байгаа гэдгээ л хэлэх гээ. За содмын чин зөрг гүшүүн тодруулсан. Манай Нямбаатар сүүлийн үед үг хэлсэн гишүүд рүү дайрдаг болоод байгаа юм л да. Энэ нөгөө давхар дийлнийх нь л ач байх л да. Биар ихтэй болсон шиг байгаа юм. Би тэр нийгмийн даатгалын хуулийг чинь эсрүүцхийн тулд эсрүүцээгүй шүү дээ. Ямар ч тооцоо судалгаа байхгүй. Сангийн яам, хөдөлмөрийн онгоцны яам хоёр нь хоорондоо асуудлаа ойлголцоогүй. Энэ санга яаж мөнгөжүүлэх гээд байгаа юм бэ гэдэг чинь бүрхэг юм ороод ирэхлээр эн чинь дэмжих аргагүй байгаа шүү дээ. Засгийн газар сүүлийн үед орж иж байгаа хуулийг чинь ер нь тийм байгаа чинь юм Батра. Тооцоо судалгаа байхгүй. Яамдууд нь хоорондоо саналаа ойлголцоогүй. Тэгээ нэг сайд нар нь их хурлд өргөн барьсан нэр зүгээд тэгээ их хурл яах нь одоо хамаагүй ингээд хайчихдаг ийм л байдалтайгаар энэ юм асуудал явж байгаа шүү. Тийм учраас бол одоо ямар үг хэлхээ ах нь одоохондоо Нямбаатар заалах болоогүй. Бид санаачлах эрх, хууль тогтоох эрхийг бас ялгахтай гань Нямбаатар. Тийм учраас чи гишүүд үг хэлэх болгонд бити ингээд нэг том зан гаргаад ингээд гишүүд рүү дайраа дандаа байд. Чи тэр хөрөд төрчтэй гол тэр улс төч хэрэгждэт юм байгаа чи. Над руу тэгж одоо үг хэлэх. За, жамингийн мөнх өгөх шүү.